Ивент тэтгэгч Шинэ Яармаг цогцолбор хороолол. Анхаах угнаа хоёрын хэн хөөрхөн бэ? Тийм ээ. Яа. Аа яа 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 би айхтар байгаа шүү. Яа яа ахаа цаашаа эвгүй байсан. Так гэж орж ирээд тэгээд Би одоо уугнаа уйлах л гэж айж. Энэ ямар нотоос эхлэх вэ? До. Доогоосоо. Тий. Өнөөхөө тэгэл хөгжим навхар ширэл аавыг дуулахаар бөөгөлж ийн гэж андуурваж явдаг. Заалаар нэг аварга ирэх юм байна. Аа гэд. Аа гэж. Аа удахгүй орлоо доо. Амжилт хүсье. Амжилт хүсье. За. За энийг одон дээрээ зогсон шүү дээ, тий. Ой гараараа даллаад гараарай. Сайн байна уу? Сайн уу? Сайн. За, та нар чинь юу юм бэ? Хунгийн дэгдэхэнүүд юм уу? Ямар хөөрхөн те. За, дэгдэхэнүүдийг хэн гэдгийг? Намайг Батцэцэгийн Хөлөрлөл гэдэг. Намайг Батөргөлийн Ханмарал гэдэг. Ямар гоё нэртэй охидууд вэ? За, хаанаас оролцохоор ирсэн охидууд? Улаанбаатар хотоос. За, Улаанбаатар хотоос ямар үзүүлбэр үзүүлэх вэ? Хослон уран нугарал тэнцвэр хоёрыг хослуулан. За, үзүүлээд өг. Эгч ах нар нь харъя. Алгаа ташаад өгье. Ер нь бол багшийн хувьд бол нэлээд чанга. Би юу? Тэ? Зөөлөн үү? Нөө чанга. Чанга. Одоо яг энэ үзүүлбэрээр таны хамгийн санаа зовдог хэсэг аль хэсэг вэ? Одоо л гарах гэж байна даа. Тийм үү. За. Яг энэ юм билээ. Ямар хэсэг вэ? Маш баялаг үзүүлбэр боллоо гэж чинь үзэж байна. Үнэхээр их баярлалаа. Ерөнхийдөө аягүй сайхан байна. Гоё байлаа. Баярлалаа. Баярлалаа. Харагдах байдал, үзүүлсэн үзүүлбэр дотор чинь урд өмнө үзэгдэж харагдаж байгаагүй тийм хөдөлгөөнүүд орсон байна. Өөр барьж чадлаа. Баяр хүргэе. Баярлалаа. Маш мундаг мэдрэмжтэй байлаа. Хоёуланд нь баяр хүргэе. Баярлалаа. За, одоо үнэлгээгээ сонсоцгооё. Тэнцлээ. 100%. Сая удаа тэнцвэллээ. Баярлалаа. Чука шүүгч. За дахин дахин маш сайхан орооцолдсон сайхан хөдөлгөөнүүдийг нэмээрээ тэнцлээ. Баярлалаа. За, ингээд та хоёр маань авьяаслан монголчууд шоуны энэ шатанд дөрвөн тэнцлээ авлаа. Баяр хүргэе охидуудаа. Баярлалаа. За. Ямар гоё юм бэ? Баяр хүргэе. Баярлалаа. Аль гарт нь чихэр байгаа. Нэг нэг заагаарай. Өө тийм үү. Ямар гоё юм бэ? Хоёулаа таалаа. Аа. Авьяаслаг монголчууд шоуны бусад сонирхолтой бичлэгийг үзэхийг хүсвэл мэдээлэл хэсэгт байрлах линк рүү орж шоуны YouTube сувагт нэгдээрэй.